그런 사진 찍는 날이에요. 그래서 저 오늘 아침에, 아니 새벽에 5시에 일어났어요. 제가 제 메이크업 그리고 헤어를 직접 했어요. 좀 부족할 수 있지만 괜찮아요. 여보는 예뻐? 내가? 어, 여보는 예쁘대요. 여보가 예쁘면 된 거야. 된 거야. юу хийж зогсож байгаа? 살짝 앉아 계시다가 그냥 가만히 앉아 계시다가 다리를 Бид нар одоо студи дээрээ ирсэн. Зураг авалтандаа ороод байж байгаа байхгүй юу? Тэгээд хурмын плаж гэдэг чинь ёстой аймар том нүсэр, аймар хүнд айгүй ёстой үсэр юм байдаг юм байна. Тэгээд одоо бараг халууцаад хөлс бас гоожоод эхлэх чинь зургандаа ороогүй байж эхлэчих байх. 가만 놓아주시고 약간 안고 보고 옆으로 이렇게 보는 시선을 살짝 위로 줄게. 지금 계속 아래로 보고 있잖아. 살짝 위로. 아, 위로. 눈 말고 시선을 눈은 이쪽으로. 그리고 오케이. 아싸. 어이. Энэ AI шиг гарч 조금 위로. Гол хүмүүсийнхээ битгий бие рүү аймар ингээд. Хүмүүс хүмүүс өөрөөр барьж байгаа. 여기서 Ау. Цэцгээ авчиад өгч. Гараа жоохон задчихгүй нуглаас үсэрнэ. Гэхдээ энэ ямар гоё юу вэ те? Энэ өвстэй. Үгүй, жоохон сулал хоёр гарныхаа хүчийг тэгэхгүй болохоор энэ нөгөө мах бомбоогоо. Тэр махыг угаасаа янзалж штэ тий. 조금 만져야지. 그렇지. 따라합시다. 아, 고급진 талдаа Мм, тийм. За яг би бидний арай дараа нь дахиад өөрөөр нөгөө талаар нь харуулж байгаа ч юм уу. Авчи. Яг. Одоо өөрөөр авах. Суух уу? Суух юм байл ш бас хормоогоо. Энийг байж байж тэр байж. Зогсоогоороо чигнэ заяа. Энийг биш толгой. Тэгэхээр хормоог татаа. Чи наа. Наадах энийг аа. Байж чи битгий хөдөлж байж яа. Энийг эргүүлэх үү эсвэл Аа, нэг доош болгоч. Тий. Наад хэсэг чинь бол яг суурьтай гарахгүй. Нүүрнийх нь хэсгийг нэлээх нь. Аа. За, эндээс нь зөвхөн царай гарна шүү дээ. Зүүн гараад жоохон дээш аа, жоохон дээш л. Чамтай аваа суугаарай. Тэр цэцгийг авах юм уу? Хэмэл цэцгийг. За, бид хоёр одоо бодитоор шууд яг ойлгогдохоор байна шүү дээ ер нь бол. 얼굴 다 찍어야지. тий, тиймэрхүү байдлаар том акшн өгсөн ч болно. Аа. Тийм ээ нөө миний найз. Oh яа. Миний найз гэсэн өөрийнхөө найзыг. Окей. Окей, за. Одоо юугаа өөрчлөөд Тэ заримдаа жижигхэн нэг момент хийдэг шүү дээ. Тийм чамай. Гарч ирээ бүр бүтээ олооч. Иччихлээ. Энэ бас тэгэхдээ гоё бичдэг юм байл. Энэний тэгэхдээ би юуг нь соль. 아 힘들어. 아 힘들어. 너무 미끄러워하는 거 아니야? 아니, 그거 맞아 지금. 네. 김야. 지금은 내가 아예 그냥 강릉 할 수 있겠어? 아, 나 못하겠어. 아, 진짜. 여기 와서 갑자기? 팔을 끌어. 아니야, 힘들어. 아, 싫어. 아, 싫어. 무서워. 안녕. 절로 절로. Бид хоёр өглөөнөөс хойш нөгөө нэг зураг авалтайгаа явсаар байгаад одоо бүр Канран гээд өөр хотод далайн эрэгтэй ийм хотод ирсэн байгаа байхгүй юу. Тэгээд одоо орой одоо хэд болж байгаа билээ? Одоо бараг 7 молон болж байгаа хаа тий. 7:10 тий. Тэгээд ингээс ерөөсө бүтэн өдөржин болчихсон. Тэгээд одоо хамгийн сүүлийн зураг авалтаа хийх гэж байгаа. Тэгээд юм идээд идэнгээ. Дундуур нь ингээд та нартай гоё юм ярья, мэндлэе гэсэн ч гэсэн ямар ч тийм боломж гарсангүй, угаасаа гардаггүй юм байна. Хоорондоо ч бараг бид хоёр ярих зам байсангүй. Ерөөсөө аймар бүх юм гяс гяс болоод өнгөрчдөг юм байна. Энэ аймар гоё тийм яг Солонгос нөгөө нэг дээр үеийн нэг юм дээр үеийн нэг гоё юм зах дотор ороод 음식 나오면 후딱 찍고 옷 갈아입고 와서 편하게 먹자. 알았어. Өнөөдөр 20 болохоос 5 хоногийн өмнө 25 11 сарын 25. Тэгээд Монголоос манай төрсөн ах одоо надад ерөөсөө нөгөө газар дээр ганц л ах байдаг. Аавын оронд аавын минь суудалд суугаад, аавын оронд гараас минь хөтлөөд хуриман дээр алхах ганц төрсөн ах минь эхнэртэйгээ хамт одоо өнөөдөр Солонгост ирж байгаа юм. Тэгээд бид хоёр тусаж авах гээд явж байна. Ер нь ингээл хурим энэ тэр гэл яг Солонгос хурим ингээд Монгол хуримыг бодвол хамаагүй бүр хамаагүй цомхон гоё болдог за юу. Цомхон болдог ер нь бол гоё ч гэжтэй нэг талаараа бодохлоор жоохон хэцүү. Одоо манай Монгол болохоор гоё ингээл бүтэн өдөржингөө оройжингоо бараг шөнөжингөө ингээл болчдөг штэ. Бараг хүсэх юм бол 2 3 хоногч болгож болно штэ ер нь. Тэгэнгүүт Солонгос хурим болохоор яг нэг ганцхан цаг 2 цаг за ихтэл 1 цаг 30 минут ер нь аймар цомхон болдог за юу. Бид хоёр яг гэрээс гарах гэж байсан чинь нөгөө нэг Бурамын хамраасан цус гараад тэгээ жоохон оройтой гарцсан. Агаа нь хоёр нэг 15 минут хүлээлээ. Хүлээлгэчихлээ 15 минут. За ингээд влогчин хүнтэй уулзлаа. Юу вэ? Орж ирэнгүүт энэ бүр одоо мэдлэг завгүй зүгээр болоод явж ирсэн үү? За сайн явж ирсэн үү? За сайн уу манайхаан үзэгчид ээ сайн байцгаана уу гэрээ. Улаан тийм аймар улаан live чинь те. Аймар live чинь дүртэй байгаа сте. За сайн явж ирэв. Сайн бид хоёр яс гай удаан хүлээв. Хэр хүйтэн биш үү гайгүй дааруу. Вэ бид хоёр аймар. Гарах гэж байсан чинь Бурамын хамраасан цус гараад байдаггүй тогтдоггүй тэгээд тэгээ жоохон хоцроо гарцсан. Тэгээд гიშгээл дахиад аймар хурдан хүрээд ирлээ. Хасах 20 Миний ачаа ингээ гоё. Ирж байгаа. За монголоор соён сайхан юу байна да? Зөндөө шүү дээ. Манайхан ирээ шүүгүүрч явсан юм шүү. Аймар. Аа? Манай монголчууд ирээ шүүгүүрч Манайхан ирээ шүүгүүрч явсан юм биш үү? Аа тийштэй. Танайхан чинь ирээд Солонгосыг бүр шуугуулад бүр тий шуугуулад бүр цочролд ортол нь шоконд ортол нь шуугуулж явсан шүү дээ. Дандаа Золгоо TV-г ямар сайтай юу ба коммент хоёр. Аха. Өнөөдөр 20 11 сарын 28-ны өдөр өнөөдөр Сөүл явах ажилдаа зүгээр одоо миний нөгөө өөрийн хувийн хийдэг ажлаа хийх гээл явж байгаа юм. Хуримтай ямар нэгэн холбоогүй. Би нөгөө нэг Солонгос улс дахь одоо эмнэлгүүдийг шүдний эмнэлэг, нүдний эмнэлэг, эрэгтэйчүүд, эмэгтэйчүүд гоо сайхан мэс засал, арьсны эмнэлэг, нуруу нугас, үе мөч гэл ерөөсөө бүх одоо эмнэлгүүдийн талаар монголчуудад мэдээлэл өгдөг, танилцуулдаг, холбож өгдөг ийм байгууллагад ажиллаж байгаа байхгүй юу. Тэгээд тийм болохоор тэр ажлынхаа дагуу Солонгос руу, Солонгос тэр ажлынхаа дагуу Сөүл рүү ингээд өнөөдөр ажилдаа явах гэж байна.